Улсын хурлын дарга хүмүүшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2022 оны 12 дугаар сарын 21-ний өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хууль шинжилсэн найруулгыг дагаж мөрдөх журмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцүүлгийг төсвийн байнгын хороо 2023 оны 3 сарын 21-ний өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Төсөл санаачлагч засгийн газрын тусгай сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах замаар хөдөө аж ахуйг дэмжих санг, хөдөө аж ахуйн корпорац, төрийн өмчт хязгаарлагдмал хариуцлагатай компани болгосноор хөдөө аж ахуйн үйл ажиллагаа эрхлэгчдийн орлого нэмэгдэж, зах зээлийн бодит эрэлт, хэрэгцээнд тулгуурласан бүтээгдэхүүн үйлчлэгийг бий болгох, шударга хүртээмжтэй хуваарлалтын тогтолцоог бүрдүүлэх, хөдөө аж ахуйн үйлдвэрлэл технологитой уялдсан дасралтгүй нийлүүлэлтийн сүлжээ бий болгох, дотоодын үйлдвэрлэгчдэд санхүүгийн дэмжлэг үзүүлэх боломж бүрдэнэ гэж үзэж хуулийн төслүүдийг боловсруулсан байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслүүдийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн Жэ Батчаргал төрийн өмчт компани болсноор хаврын бэлтгэл ажилд хүндрэл үүсэх эсэх. Улсын хурлын гишүүн Гэ Амар Төвшин компани хэлбэрч хилцснээр гарах бодиттой өөрчлөлтийн талаар Улсын хурлын гишүүн Гэ Тэмүүлэн компани засаглал өмчлөл чиг үүргийн талаар асуулт асуулж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Батчаргал хуулийн төслийн үзэл баримтлалын хүрээнд дэмжиж байгаа хэдий ч тусгай сангийн чиг үүргийг шинээр байгуулагдсан аж ахуй нэгжид бүрэн хийдлгүй шилжүүлэх зорилго бүхий хууль баталсантай холбогдуулан авахар хэмжээний тогтоолын төслийг шинээр боловсруулах, улмаар шинээр байгуулагдсан компани засаглалд малчит иргэд аж ахуйн нэгжийн төлөөллийг оруулах замаар хамтын оролцоог хангах төрийн өмчийг хязгаарлах нь зүйтэй гэсэн сандыг гаргасан байна. Засгийн газрын тусгай сангийн хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хууль шинжилсэн найруулгын дагд мөрчих журмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэхийг байнгын хороонд оролцсон гишүүдийн олох дэмжиж чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн байна. Улсын хурлын эрхэм гишүүдээ засгийн газрын тусгай сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хууль түүнийн шинжилсэн найруулгыг дагаж мөрдөх журмын тухай хуульд нэмэлт оруулах хуулийн төслийг хэлэлцэх талаар төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцсэн шийдвэрлэхийг та бүхнээс хүсье. Анхааралтай сайн удаа баярлалаа.